бие биеэ дэмжин хамтдаа боожиж буй төслүүд. Өөр ханга аймгийн Батүлжин суманд хүүхэд залуустай өөрсдийгөө нээх, илэрхийлэх боломж гарчээ. Энэ бол орон нутгийн өсөр үеийнхэнд хувь хүний ур чадвар, энтерпренершип боловсрал олох аян хэлс юм. Тэдгээрийн дунд гэрэлмаа, бүжилхам, жавцмаа, даваад улам, сүрэнгэрэлмаа нар бол сумынхаа долоон гайхамшигт хүмүүст үзүүлэн гайхуулж орон нутгийнхаа байгалийн үзэсгэлэнт газруудыг гадаад дотоодын аялал жуулчлалд таниулах зорилготой юм. Хүүхдийн хивээг сангаас орон нутгийн өсөр үеийнхэн залуус руу чиглэсэн хувь хүний ур чадвар интерпренершипийн боловсрал олгох төслийг Японы нийгмийн хөгжлийн сангийн санхүүжилт Дэлхийн банкны менежментээр 2019 оноос сорилтод 5 аймгийн 25 суманд хэрэгжүүлж эхэлжээ. Төслийн хүрээнд интерпренершипэд суурилсан хувь хүний ур чадварыг хөгжүүлэх сургалт буюу сэл сургалтанд хамрагдсан хүүхэд залуучуудын дунд бичил төслийн уралдаан зарлаж тэтгэлэг болгодог. Эдгээр төслүүд өдгөө амжилттай хэрэгжиж байна. Бид нар мэдээлэлээс хоцордог одоо ямар нэгэн тэмцээн боллоо гэхэд бид нар тэр тэмцээнийг бүр эхлээс нь 1 хоногийн өмнө эсвэл яг тэр өдөр нь эсвэл дууснаах нь дараа ч юм уу тий дууснаас нь 7 хоногийн дараа ч юм уу мэдээллийг ингэж авдаг. Хэрвээ бид нар ингээд сурах сэтгүүл гэдэг зүйлэнд би байх юм бол тий манай сумд байгаа манай сургууль байгаа хүмүүс мэдээллүүд маань илүү төрөн шуурхай ийм болох гэж байгаа шүү. Бид нар манай сургууль маань ийм хэрэгжиж байгаа шүү гэдэг мэдээллүүдийг хүргэе гэж бодоод энэ юунд маань орсон байгаа. Сүрэн сурвалжлагчид орсноор ингээд үе тэнгийнх юм болоо ах хэцнээр найз нөхд дүү нартаа ингээд зөв хэд яг болох гэж байгаа процессын ингээд дэлгэрэнгүй тавьж зөв мэдээлэл оруулж өгсөндөө их баярлалаа. Ихэд бол би интерпренершип төсөлд хамрагдаад нийлтээ эрт сурсан, бусдад зөв ойлголцож сурсан давуу талууд их гарч ирсэн. Сурагч сэтгүүлийн сурвалжлагчид тус суманд хэрэгжиж буй бас нэгэн төсөл болох Guide Club төслийнхний үйл ажиллагааг сурвалж ирсэн юм. За, манай клуб болохоор ерөнхийдөө Батүлжин сумынхаа үзэсгэлэнт 7 гайхамшигыг сум орн нутгийнхаа бүхэл дурсгалт газруудыг гадаад дотоодтой танилцуулахар энэ үйл ажиллагаагаа эхэлсэн байгаа. Гадаадын одоо жуулчдыг одоо тийм дотоод хийгчс одоо байгальтай зөв одоо зөв зохистой аялах талаар бас мэдээлэл өгдөг. Одоо аялал жуулчлалд ирсэн хүмүүстэй одоо тэр байгалийн гайхамшигынхаа түүх, өв соёлыг танилцуулдаг. Өөртөө гэсэн салбартаа болох ер нь өөртөө салбар гэхээр яг гайд клуб гэдэг юм байдаг шүү. Энэ Батүлжин сумд нэрийн бүтээгдэхүүн байдаг шүү гэдгийг ер нь амар тийм таниулах зорилготой. Энэ бол манай одоо бидний ойрын зорилго байгаад байгаа. Тий. Цаашдаа олцын хараа гэвэл илүү том одоо тий мэдээж өөртөө планыг гаргаж байгаа тийм байгаа. Please come to the our sum and you will see the beautiful nature and харилцан сурыг хамтдаа хөгжөө. Батүлжин суманд хэрэгжиж буй Guide Club болон Уран Биир гар урлалын төслийнхэн хамтран аялал жуулчлалын үдрэлд жуулчдыг хүлээн авч байгальд ээлтэй аяллийн талаар мэдээлөхөөс гадна уралсан бүтээгдэхүүнээ зарж борлуулдаг байна. Өнгөрсөн одоо 108 сараас эхлээд ерөнхийдөө бол ингээд Guide Club, Уран Биир, гар урлал хамтраа тутаглан дээр бас ингээд хэд хоног бүтээгдэхүүнүүдээ зарж борлуулсан. За тэгээд нэгдүгээр дэх юм бол Guide Club-тайгаа яаж хамтарсан бэ гэхээр мэдээж нэг англиар бас ярианы ингээд нэг одоо нэг чадварын ингээд хэрэг болж исэн Guide Club-ийн гишүүдийн. За манай төсөл нь гэх юм бол нэгдүгээр дэх юм бол дунд ангийн сурагчдаа Уран Биир сургалт захиалгах та одоо сургалт явуулдаг. За тэгээд мөн одоо ингэж зуны цаагт тий одоо үзэсгэлэнт газрууд дээр очиод бүтээгдэхүүний захиалга аваа зарж борлуулдаг. За яагаад гэх юм бол нэгдүгээр гэх юм бол яг нийгмийн байр сураа харсан. За тэгээд удахгүй тий 2025 онд угаасаа монголч чинь төрийн бичиг болно гэж байгаа шүү дээ. Тийм болохоор ерөөсөө одоо хүн болгон одоо монголч бичгээ сурах ёстой байх гэж бодоод монголч бичгийг сонгосон. Ер нь бол бүтээрийн гэдэг төсөл нэг юм бол ер нь бол гар урлалын 20-30 төрлийн бүтээгдэхүүнүүд хийж зарж борлуулдаг байгаа. Ерхэд бол өөрсдийнхөө сошиал медиа хаягуудаар ихэд хөгжт сумынхаа хөгжтөдтэй хүргэж зарж борлуулдаг байгаа. Яв
явуулын дэлгүүр нэг шийдсэн байгаа. Зуны цагаар одоо ингээд аялал жуулчлал их байдаг газар руу очиод юмудаа бараа бүтээсгүндээ зарж борлуулна гэсэн үг. Ер нь ганцхан сургууль гэдэгхгүй ер нь бүх хүн ер нь бол нас төхөн онцлог тохирсон бараа бүтээгтүүнүүдийг хийгээд сум орнотой хамрсан юм хийх гэж боддог. Өөртөө бас ингээд маркетингийн тал дээр бас мэдэгтгүүнтэй болсон. Бусадтай харьцах харьцаан дээр ч гэсэн тэгээд бас мөн одоо ингээд янз бүрийн бүтээл хийж байгаа болохоор нэг ямиг сэтгэх чадвар, дизайн гаргах чадвар гэх юм уу тэр тал дээр сайжирсан. Харилцан сурыг хамтдаа бүтээ. Сурагч сэтгүүл төслийнхний дараагийн зогсоол нь солонго төслийнхэн байлаа. Өнөөдөр солонго төсөл маань яг дотроо юу агуулдаг те? Яг юу хийх гэж солонго төслийг бий болгосон байдлаараа яриач. Хэрэгчдийн одоо хүссэн зураг, одоо хүссэн нэр, одоо хүссэн төрс юуч бай бид нар өөрсдийн бэлдсэн цанц бодолтын дээр зурж бодож өгнө. Одоо бидний бүтээгдэхүүний те давуу талыг бид танилцуулаач. Энэ бүтээгдэхүүний давуу тал бол зүгээр бодох биш. Ингээд шүн постпро гэдгээр илүү давгаа талтай. Тэгээд нөгөө цор газ бүтээгдэхүүн үйлчлэгийг чухалтдаг хүмүүст бол илүү давгаа байх чадвартай гэж үздэн. Манай төслөөс гаргаж юу ингээд хувцснаас хүмүүс өөртөө ингээд зурх зургаа өгөөд тэгээд бид нар зурж бас өгч болно. За баярлалаа. Бидэнтэй ингээд бас үйл өнөрсдийнхөө үйл ажиллагааны талаар хуваалцсан баярлалаа. Харилцан сурыг хамтдаа бүтээе. Мөн тус суманд жүжигчин болох мөрөөдөлтэй хүүхдүүдийн эхний алхмыг тавьж өгч байгаа нэгэн төсөл бол жүжигийн дугуйлан юм. Яг өөрхөө ирээдүйн мэрэгжил сонирхлынхаа дагуу ингээд төсөл бичгээд найзуудтайгаа ярилцаад ах ингээд төсөлөө бичиж эхэлсэн байгаа. Телевизээр гарч байгаа хүмүүс харахад амар хөөрхөн ах гэж нэр тэгэл яг тэр ингээд Canon амар уус тоглолтыг яг л амьдрал дээр яг тийм хүн байдаг юм шиг. Яг тэр Canon уусаа тоглосон хүмүүс гэдэг. Тэгэл би яг одоо энэ хүмүүс шиг болтол гэж бодсон. Манай сургалтанд хүүхдүүд хамрагдсанаар тэгээд одоо ихлэх хурлаг за тэгээд бус хувийн хөвхөний хөгжүүл тэгээд бустай багаар ажиллах болон ер нь ингээд мэтгэлцэг тааллууга тэгээд спорт урлаг ер нь бүх тааллууга чиглэж хичээлэх болно. Батүлзий сумын хувьд нийт 7887 хүн амтай. Сургуулийн хэмжээнд 1676 сурагч суралцгаагаад сумын иргэд болон сурагчдыг тав тухтай чимээгүй орчинд ном унших боломжийг нь хангаж өгсөн бас нэгэн төсөл болох Бүк кафе хэрэгжиж эхлээд аль хэдийн байнгын үйлчлүүлэгчтэй болжээ. Та манай төсөл нь болохоор сургуулийнхаа сурагчдад ном унших тав тухтай нөхцөлийг бий болгохын тулд өөрсдийнхөө номын клуб дээр төшөглөн энэхүү төслийг санаачилж байгаа. Манай номын клуб ингээд номоо 7 оногт 20,000 төгрөгөөр төрөөслөлдөг. Тэргээ тэгээд хэрвээ ингээд орж ирээд копигоо хөдөлтөж аваад дуужаах штэ. Тэр хугацаанд ингээд чимээгүй орчинд ингээд номын клубын номыг ингээд өөрийнхөө дуртай номоо ингээд аваад тэр хугацаанд үнгөө унших боломжтой. За манай төслийн хэрэгжснээрээ болохоор зөвхөн номынхаа клубын гишүүдэд биш сургуулийн даяараа олон хүүхдүүдэд ном унших боломжийг нь олгож хүрээлэлээ тэрлэх тийм зорилготой. Тийм болохоор харилцан суралцаж хамтдаа хөгж. Ийм хүү Монгол орны ирээдүй болсон инхри бицхэн үс хүүхдийн ивэг сангийн дэмжлэгээр сум орнотхийн хөгжилд хөв нэмрээ оруулж байна. Орнотхийн өсөр үеийнхэнд өвхний ур чадвар энтерпренершип боловсрал олгох төсөл. Харилцан сурыг хамтдаа бүтээе.